За, ийшээ. За, энэ нөгөө саяны манай сервер. Аа, таны нөгөө юу ч юм чи те. За, энд маань болохоор юу вэ гэхээр яг хоо энд ингээд манай серверийн тооны төхөөрөмжүүд, дээрээс нь галын тохиолдлын панелууд. За, нөгөө ухаалаг самбар чинь танайд байгаа чинь 30 кВ шүү дээ. Энэ байгаа манайхан 60 кВ самбар. Энэ дээр нөгөө хоёр инвертер холбогддог. Тэгэхээр түрүү хэлсэн манай сервер өрөөнд нэг юм бүтэн сет байгаа. Гадаанаа нэг байгаа. Тэр хоёр чинь энэ ухаалаг самбар руу холбогдсон. Одоо барилгынхаа цахилгаан хангамжийг хийж байгаа гэсэн. За, манай саяны нөгөө нэг барилгын автоматжуулалттай холбоотой нөгөө удирдлагын контрол модулууд нь энэ дээр байгаа. Нэг хөшигний, гэрлийн мэдрэгчүүдийн бүх юмыг ингээд нэг доороор хийсэн байгаа. За, тэгээ энэ болохоор төвөөс орж ирж байгаа яг нэг оруулахын самбар, үндсэн цахилгааны самбар байхгүй. За, ингээд цаанаас орж ирж байгаа 380 хэрэглээний. За, тэгээ энэ дээрээ бид нар нэг баттон гаргаж өгсөн. Албаар нөгөө нэг 0 миллисекундынхаа нөгөө нэг Аа, нэрээ тэгж. Аа, унтраалгыг хийх гээд. Тэгэнгүүт яг хав энийг дарахаар манай нөгөө нэг төвөөс ирж байгаа шугам тасалж байгаа албаар. Тэгээд энэ батарей руугаа хэрхэн шилжиж байгаа. Одоо энэ гэрэл чидэн харж байвал өөрчлөлт хэр байх нь вэ? Байхгүй шүү. Байхгүй. Одоо энэ ингээд манай төвийн шугамаа тасалж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө одоо тоног төхөөрөмж янз бүр ямар ч гэмтэл, ямар ч асуудал гарахгүй. Байхгүй. Одоо манай нөгөө хийсэн эмнэлгүүд, сайн нэг IT-ийн компани шийдлүүд чинь дан батарей ороогоор юмыг яг энэ зориултаар ашиглаж байгаа. Ямар чухал юм. Тий, эмнэлгийн өрөө, хагалгааны өрөө, нарийн тоног төхөөрөмжүүдийг хамгаалж. За, одоо буцаагаад сэргээч. Ингээд төвийн шугамаа хасаачихж байгаа байхгүй. Тийм. Тий. Одоо буцаад ингээд вольтон заагаад эхэлж байгаа. Тэгэхээр сая энэ дээр ямар ч тасдал байхгүйгээр гэдгийг ер нь харуулъя гэдээ давхар бас нэг үзүүлэнгийн нэг хэсэг гэсэн үг. Одоо энэ секунд нийт гинэ. 0 миллисекунд. Пүү. Ер нь ямар ч нөгөө нэг ямар ч юм. Одоо өөрчлөлт бараг байхгүй л гэсэн үг юм шиг. Байхгүй. Нөгөө нэг seamless switch гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Ямар ч нөгөө мэдэм байх. Seamless. Ерөөсөө seamless. Одоо энэ ямар ч тийм одоо тасал юу ч байхгүй ингээл шилжиж байгаа гэсэн. Гайхамшигтай. Одоо танай нөгөө юу чи яг л тийм шүү дээ. Тийм байна. Ялгаагүй. Одоо танай Одоо нөгөө төвийн шугамтай холбочих юм бол оо яг ингэж л ажиллана. Одоо батарей маань дууслаа гэхэд пап гээл орчих тийм. Тэр шилжээд байгааг ч мэдрэхгүй шүү дээ. Юу болоод байгааг мэдэхгүй тэгэл ажиллаж байдаг. Одоо тийм.